За өдрийн мэнд. За та нарыг харж байгаадаа маш их баяртай байна. Цоглонд ирээгүй 2-7 өнөг өнгөрсөн байна. Маш урт тийм наадам боллоо миний хувьд. За ингээд үнэхээр одоо бурхан өөрийнхөө эрх мэдлийн дагуу, өөрийнхөө хүч чадлын дагуу, өөрийнхөө төлөвлөгөөний дагуу үнэхээр том одоо хэл хязгааргүйгээр өргөн цар хүрээтэйгээр хүчтэйгээр ажиллаж байна гэж энэ газар тунхлаа. За бид нэр одоо 2023 оны 8 сарын 18, 19, 20-ны өдрүүдэд болох Суар 23 зөвхт нэгний зам гэсэн Филипп пастрын одоо том сургалт явагдана. Бүртгэл ажил явагдсан байгаа. Маш амжилттай явагдсан. Тэ энэ бол бас бидний өсөж том болжоо хэлбэрч байгаагийн бас нэг одоо жишээ одоо тод харагдаж байна гэж би бас энд бас хэлмээр байна. Тэгээ отгоо бас ярьдаг байсан. Энэ өргөлийг ингээд авч яхад энэ өргөлөөс ингээд хүмүүсийн хандлага ингээд үнэртдгиймээ гэж надад ярьдаг байсан. Тэгээ би яг энэ бүртгэлийг хийж явахдаа энэ хүмүүсийн надад бүртгүүлж байгаа утсаар над руу залгаад ярьж байгаа. За тэгж яаш ингэж яаш гэд ярьж байгаа үгсүүд нь бүр намайг бүр ингэж хөдөлгөж, бүр намайг бүр амар ингэж бүр хөгжүүлж исэн. Бүр ингэж намайг ингэж бүр ингэ баясгаж исэн миний дотрыг. Одоо тэгээд нэг талдаа би сая Сүмийнхэн энэ бүртгэлийг нөгөө талдаа сая мана ахトゥ хамаатан садан ургийн баяр гэдгийг юм хийсэн байгаа. 3 сар яриад тэг 3 сарын туршид яриад тэднэртэй харилцаад ингээл уцаар яриад холбоо бариад бас адилхан штэ бүртгэл хийж байгаа. Нөгөө талд сүмэн бүртгэл хийгдэж байгаа. Тэгэд ингээд харахад тэр сүнслэг тий бурханлаг хүмүүсийн оролцож байгаа үйл ажиллагаа тэдний хариуцлага нөгөө талд бидний ахан дүүс одоо эн чинь бид нар юу руу одоо бэлтгэгдээд байгаа юм бэ? ертөнц рүү одоо тий одоо нийгэм рүү бэлтгэж байгаа штэ. Бидний одоо тэр яг орох гээд байгаа тэр талбарын тэр хүмүүс яаж одоо ярагц үзүүлж яаж яж энэ хоёр бүр ингээд өдөр шүн шиг хоёр юм ялгаатай байсаа. Тэгэ тэрийг харахтаа би үнэхээр одоо сүмийнхнараа бас бахархаж байна. Энэ бол бас бидний хөдөлмөрлсөн хөдөлмөрийн бас үр шим тийм ээ. Бас дээрээс эсвүүдээс биднэрт ундаалж исэн, хооллож исэн одоо биднийг одоо үнэхээр тэжээж исэн тэр уг сургаалуудын дагуу өргөний эцгүүдийн биднэрлүү хандчихсан тэр одоо ажиллагаануудын үр дүн юм а гэж одоо үнэхээр харж байна. За ингээд одоо сургалтын одоо бүртгэл маш амжилттай болсон учраас өөртөө баяр хүргээд нэг сайхан алга ташчиа. За араас нь одоо өнөөдөр 7 сарын 22 Аха одоо 22 өнөөдрөөс эхлээд 8 сарын 10-ны хүртэл төлбөрийн асуудал шийдэгдэнэ. За ингээд төлбөрөө мэдээж одоо өгөх нь одоо ойлгомжтой. Томхон 430, 12-оос 18 насны өсвөрийнхэн 200 мянган төгрөг, 12-оос доош насны хүүхдүүд үнэгүй харин хоолны мөнгөний ээж аав нь төлнө. За ингээд ямарсан хэлэх ёстой юм а хэлчихэ, тийм ээ. Тэ. За энэ одоо яг энэ үйл ажиллагаа чи одоо яг бидний сайнаас ч биш, бидний муугаас ч биш, тийм ээ? Энэ чинь бурхны өөрийнх нь тэр ирч хүч чадал, өөрийнх нь тэр төлөлгөө, өөрийнх нь тэр биднийг одоо яг ямар байлгах гэсэн тэр хүсэл зорилгынхаа дагуу хийгээд байгаа тэр нүсэр том ажиллагааны арга хэмжээний нэг хэсэг юм аа. Тийм, тэгэхэр зэрэг энэ одоо бидний дотор аим хөгжиж байна, тийм ээ? Бидний дотор аим байгаа тэр өөрөө өсдөг, хөгждөг, үржтдэг, ялдаг тэр мөн чанартай ам бидний дотор байна. Бидний дотор түүний сүнс байна. Бидний дотор түүний хайр байна. Бидний дотор түүний гэрэл байна. Бас бидний дотор түүний хүч өгөөд нэгүүлсэл нь байна. Тэ мэ. Тэгээ нэгдүгээр Иохан дээр бичсэн байгаа. Бурхан өөрөө гэрэл юм аа. Бурхан өөрөө хайр юм аа. Тэ мэ. Бурхан өөрөө ам юм аа. Бурхан өөрөө хүч юм аа. Энэ бүгд бурхан бидний дотор одоо бурхан өөрийнх нь хүсэл зорилго төлөгөө нь бол бурхан өөрийнхөө хүүг бүр хүүгийн амиар биднийг худалдаж аваад өөрийнхөө хүүг бидний дотор амьдруулахаар тэр шийдсэн тэр хүсэл зорилгынхаа дагуу энэ ертөнц дэлхий энэ одоо ертөнц хүн төрлөختний дээр үнэхээр өөрийнхөө хүч чадлаар ажиллаж байгааг энэ газар бид нар магтж байна.
үнэхээр бурханд алдрыг өргөж байна, бурханд магтаалыг өргөж байна. Таны хийж байгаа энэ уран яруу, энэ тод томруун, энэ агуу төр төлгөө хүний оюун ухаанаар тайлагдшгүй, хүний хүч чадлаар хийгдшгүй, энэ хүч чадалтай ажлыг үнэхээр бид яг одоо энэ газар таны дуудсан, сонгосон, таны илч төлөөлөгч болсон бидний таны хайртай хөвгүүд огт чинь таныг яг энэ газраас магтж байна. Халлелуя. Бурхан та өнөөдөр алдарших болтугай. Та таны магтаал, таныг магтах магтаал үргэлж үеийн үрд, үрд мөнхөд магтагдах тэр цаг үеийг бид нар энэ газар бас тунхаглаж байна. Халлелуя. Тэ бид нар тэг одоо сая энэ наадмын хугацаанд би бас ирээгүй маш олон бас нилийн хэдэн хоног болсон байна. Энэ хугацаан зүгээр одоо ингээд мэдээлэл дээр ингээд аваад тахад маш их олон ингээд юмсууд явж өнгөрсөн байна. Бидний дотор бас те уйлсан өдрүүд олон байсан байна. Шаналсан өдрүүд олон байсан байна. Баярсан өдрүүд олон байсан байна. Тийм ээ бид нар энэ ертөнцид амьдарч байгаа. Амьдарч байгаа учраас бидэнд юм тохиолдохгүй биш. Тохиолдоно. Гэвч бидний тэр одоо үе гашуу, бидний баяр хөөр, бидний жижигхэн алдаа тийм ээ бидний жижигхэн сул дорой байдал энэ альва энэ байсан ч бурхны тэр хүчит ажлыг зогсоох ямар ч боломжгүй. Бурхан ажилласаар л байх болно. Бид үйлжилсэн ч бурхан тэнд ажиллаж байгаа. Бид инээжсэн ч тэнд бурхан ажиллаж байгаа. Бид явж исэн ч бид хаан газар байсан ч гадаадд явсан байсан ч бурхан ажиллаж байгаа. Энэ дотор бидний байсан ч бурхан үнэхээр ажиллаж байгаа маа. Тэр бурхан яг одоо энэ цагийг би тодорхойлж өөрийнхөө ойлголтоор хэлэх юм бол бурхан бүр хүн нэг бүрийн дотор бүр гүн орж ажиллаж байгаа энэ цаг юм аа гэж би үнэхээр тодорхойлж байна. Тийм ээ бурхан өөрийгөө үнэхээр их таниулсан. Үнэхээр биднийг өнөөдөр хүртэл тэр үнэхээр өстө ногоон бэлчээр төвтүүлж дөлгөөн усны дэрэгдөр хөтлж биднийг зүйн замаар биднийг бүр толгойг тосоор тосож бүр аягыг минь дүүрж бэлхааж явсан. Одоо бурхан биднийг өөрсдийг минь өөрсдөд нь таниулах тэр цаг ирсэн юм аа. Тэ мэ? Одоо бид бурханы өөрийнх нь хүсэл зориг төлгөөн дотор нэгдэх цаг ирсэн юм аа. Тэ би хотын сүмийг үнэхээр урамшуулж байна. Бид үнэхээр бурханы бидний өгч байгаа энэ том үүрэг, даалгавар, төлгөө энэ ажиллагааны дотор хотын сүм бид таны төлгөөтэй хамт байна гэд зогсож байгаад нь үнэхээр баярлж байна. Та нарыг бүр урамшуулан энэ газраас та нарыг бүр зоригжуулж байна. Бурхны хайртай хөвгүүд, охтууд минь ээ. Бид нар бэлтгэж байна, бэлтгэж байна л гэж ярьдаг. Яг юунд бэлтгэдэд байд юм бэ гэвэл бид үнэхээр тэр мөнхийн улсын бодлогыг тийм үү? Бүр газарт буулгахаар тий бурхнаас бид нар бүр томилгодон таслагдсан. Түүний илч бөгөөд түүний илчин сайд байхаар бид бэлтгэж байгаа юм аа. Бид ингэж явж байх орондоо бид одоо бурхны үгсийг бидний одоо үг сургаал дотор байхад бурхан бидний дээр өөрийнхөө таалтыг буулгаж байна. Буулгаж байх хэрэгтэй юм. Бидний дотор хүүгийн үг байгаад бид хүүгийн үгээр амьдраад түүнийг ойлгоод тэр ойлгосон үгээрээ амьдарч байхад бурхан бидний дээр таалаа болох нь лавтай. За үнэхээр гайхалтай байна. Баярлалаа бурхан минь. За. Аймад бөгөөд итгэвтэй үгээр найрлах үед үлээ. Есүс Христ энэ дэлхий дээр амьдарч байхдаа түүний амьдралыг бид нар анхааралтай унших юм бол тэр дандаа хүмүүстэй хамт суугаа хоололдог байсан маа. Тэгтээ хоол одоо хүний иддэг хоол бас Тэнгэрээс ирдэг хоол хоёр яг адилхан зэрэгцээл явж байсан. Тийм учраас тэр мацаг бариач гэж хэлж байгаа хүмүүст хандаад Есүс мацаг барих цаг биш ээ гэж хэлсэн маа. Үгийн найрын цаг юм аа. Та нар надтай хамт энэ ширээний ард суугаад энэ элбэг хангалуун бэлдсэн найрын ширээнээс одоо хооллож байгаа шгэ. Миний амнаас гарах үг нэг бүрээр хооллооч ээ гэсэн. Хоол тэгж хүмүүсийг хооллолдог тийм амьдралаар тэр амьдарч исэн. Хэд хонгийн өмнө надад энэ бодол орж ирсэн. Нэрэл бидний эзэн тэгж амьдар. Нэрэл бид нар өнөөдөр зүгээр үгийн найрын дээр сууж байгаа байхгүй. Зүгээр л бид тэр эдсэн хоолол боловсруулж сурмаар байна.
бид нар цагаансаар болохоор нэг талаасаа болгоомжлдог шүү дээ, тий? Эсвэл наадам болохын өмнө наадмын дундуур ямар их эрүүл мэндийн сэрэмжлүүлэг явба, тий? Ходоод гэсэн мэдэрэ, хорхог идэхтэй юу, давхар битий, кола ууга. Тийм учраас бид нар тэр үгийн найранд хүртэл шингэхүйц зүрх сэтгэлтэй, хөрс сайтай, тийм зүрх сэтгэлтэй байх юмсан гэж одоо маш их хүсэмжилж байна. Яагаад гэвэл бид нар бол үгээр дутагдаагүй, ганцхан шингээх хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл тэр үг бидний амьдралд одоо ингээ хөдлөх хэрэгтэй л байна л да. Түүнээс бид нар ингээ зүгээр солиотой юм шиг хурж ирээл л да. Айгүй гоё юм аа гээл ямар ч тэмх бодит амьдралаас тасарцсан тэгэл нэг тийм гажиг хүмүүс биш байх гэж би маш их найддаг. За өнөөдөр Аса хааны амьдрал надад маш их зүйлийг яриад байгаа. Тэ Аса хаан. Аса хааны амьдрал руу хөдөлөө эргэж очиод дөрүүчийн бүтэнсэн өдөр хагас туттоо үлдээсэн зүйл дээр ярилцъя. Тэр бол шастрын дид байгаа. Шастрын дидийн 16 байх шүү баг. Тэ 16-гийн за энэ бол Юдагийн хаан Аса дээр үзмэрч Ханааны ирж байгаа. Та нар энэ Аса хааны амьдралын сүүлийн хэсгийг уншвал бас зөндөө юм ойлгоно. Маш хүчтэй сэрэмжлүүлгийг бидэнд өгнө. Яг хамгийн аймаар нь надад юу гэж бодогдсон бэ гэхээр энэ бидний зүрх хатуурна гэдэг юу нь ямар аймаар юм бэ л гэж би бодсон. Бидний зүрх хатуураад ирэхээр бид нар ерөөсө улангасч эхэлдэг байхгүй. Тэм учраас бурхныг тэгтлээ хүндэлдэг байсан. Түүнд өөрийгөө бүрэн зориулсан нэгэн гэж бүр бурхан түүнд хэлээд бүр Аса чиний хаан ширээ тогтсон өдрөөс эхлээд энэ үндэстэн өөр үйлөө орж ийна гэж зарлсан шүү дээ. Гэтэл тэр хааны зүрх сэтгэл хатуурсан баа. Энэ бол надад үнэхээр амар санагц. Тэр Хананыгээд иш үзүүлэгчийг шоронд хайсан, хорсон, үнэн үг хэлснийхэн төлөө. Тэгээд тэр дараад нь хөлөндөө өвчтэй болсон. Тэгээд тэгчээд байхдаа хүртэл тэр эзнийг хайгаагүй. Харин эмч нар руу хандсан. Ингээд хөлний өвчний улмаас тэр бараг 2 жил орчим тарчлаад насорсон байгаа. За, тэгвэл өнөөдөр тэр хөлний өвчний тухай ярихгүй. Бид нар өнөөдөр миний бурхан эцэг ер нь химбэ гэдгийг дахиад нэг харах хэрэгтэй. Тэгээд дараад нь бид нар ер нь бол юмшд бурхан бидэнд өөрийгөө мэдүүлээ л гэдэг. Бид нар түүнийг таних тусмаа өөрийгөө таниал гэдэг. Одоо тэгээд дараад нь би өөртөө ямар нэг юм хийх л хэрэгтэй л байгаа даа, ойлгохгүй юу? Эсвэл юу ч хийхгүй ч юм уу? Яагаад гэвэл бид нар хитрхийн юм хийцсэн байгаа даа, ойлгохгүй юу? Хэдэн өдрийн өмнө би бурханы өмнө сууж байхдаа бүр үнэхээр нурсан л да бас л. Үнэхээр нурсан. Дэндүү өөрийнхөө тухай айгүйх бодолтой, айгүй том том юм боддог. Та нар тийм биш байхаа гэж би найдаж байгаа. Тийм учраас яалтчгүй бурхны өмнө одоо тий үүрэх хэрэгтэй болж байгаа хгүй юу? Бутрах хэрэгтэй болж байгаа. За 16-гийн 9-дүгээр ишлэл өнөөдөр бид нар бурхны харц. Бурхны одоо Монгол Библиэлд мэлми гэж ярьсан ба. Бурхны нүд, бурхны хараа. Энэ талаар ярив дөхөө бид нар зөндөө олон удаа энэ ярьдаг шүү дээ, тий. Оо бурхны харц миний амьдрал дээр байна. Бурхны мэлми энэ үндэстэн дээр байна. Тийштэй бурхан бүгдийг хардаг шүү дээ. Гэтэ тэр яг яаж хардгийг? Зүгээр л одоо тэ нүд нь анигддаг учраас хараад идэмүү заагс шиг. Эсвэл одоо өөр харах юм байхгүй тэгэл одоо тэгэл бүтээцэн идэхаа л одоо амьдралыг хараа сууж яд гэмүү. Яг түүний харна гэдэг одоо энэ түүний хараа, түүний харц өөрөө бидэнд яг юуг өгүүлж байна. Тэгээд бид нар өөрсдөө энтэй жигдрэх ёстой тийм ээ. Тэр жахаа бидний за бид нар тодорхой хэмжээгээр мэдэж авъя л да. Бурхан мэдээж өнөөдрийн намлалаас хойш та нарын зүрх сэтгэл рүү үржлүүлээд ярина. Хувь хүн нэг бүрлүүч нь би чамайг ингэж хардаг, би чамайг ингэж ширтдэг, би чамайг ингэж одоо миний харц чам дээр байдаг
одоо тэр талаараа үргэлжлүүлээд ярина. Гэтэ хэдүүлээ тэр нэг хараад байгаа. Одоо тэр нэг харцыг зөмөр нэг өнгөж харах хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар аа бурхан ингэж намайг хараад байгаа юм байна. Би тэгэхээр одоо хаашаа харах вэ гэдгийгээ бас цэгцлэх хэрэгтэй болчихж байгаа. Бурхан намайг хараад байдаг. Би өөр зүг рүү хараад байдаг. Тэгээ бид хоёр хизээч итгэсэн амьдралынхаа төршид хизээч өөд өдөөсөө хараагүй явсаар байгаа дууссан байх вэ? Бас тэгмээргүй байх тий. За. 16-гийн 9. Би Монгол Библиэс уншия. Учир нь өөрт нь бүрэн зориулсан зүрх сэтгэлтэй хүмүүст хүчтэй дэмжлэг болохоор эзний мэлмий дэлхийн даяар хоош урагшаа хэрэг явдаг юм аа. За энд одоо би энэ тэнд одоо энээс гадна гурван янзын орчуулга харж исэн. Тэнд гарсан бүх үгсүүдийг бүх үйл үгсүүдийг ашиглаад та нарт хэлхийг бодно. Тэгжээж одоо энэ үгний илүү утга санаа гарч ирэх баг. Бурхны Ханааны Аасаар хурж ирээд түнтэй ярьж байгаа юм. Түнтэй ярьж байхдаа гайхалтай нэг одоо илчлэлтийг Аасад хэлж өгсөн. Аасад бол энэ илчлэлт болж орж ирч чадаагүй дэ харамсалтай. Харин та бид нарт орох ёстой. Яагаад гэвэл энэ бол ариун сүнс дотор нь нутгалдаг түүний хөвгүүд охтуудын цугларалт учраас. Ааса үндсэндээ юу гэж хэлсэн бэ гэхээр Бурхан өөрт нь өөрийгөө бүх зүрхээрээ, тал зүрхээрээ биш, эсвэл хаяа хаяа биш, эсвэл дуртай үедээ биш, эсвэл жаргалтай үедээ л зөвхөн өөрөө өөрийгөө бүрэн зориулдаг гэгүү. Бүхий л үед бүх зүрхээрээ өөрийгөө өөрт нь бүрэн зориулсан хүмүүсийн өмнөөс өөрийгөө хүчрэхэг юм а гэдгийг харуулахын тулд түүний нүд дэлхийн даяар маш завгүй хүмүүсийнхээ амьдрал дээр ажиллаж идэг. Би ингэж хэлэх ёстой гэж бодож. Яа тэгвэл хэрэн хийсэн гэдэг бол монголчуудын ойлголтоор бол ямар ч зориггүй зүгээр л ингэхийг л хэлэх баг. А харин энэ үг нь өөрөө тэгж бидэнд хэлж байгаа байхгүй. Тэгэхэр хэдүүлээ. Тэр их эрчтэй харалтыг одоо юу гэдгийг тэр их эрчтэй ширтэлтийг өнөөдөр харъя. Аасад яагаад Ханааны тэгж хэлэх болов? Энэ ганцхан Аасад хэлсэн хэрэг биш. Энэ бидэнд л өнөөдөр ярих ёстой. Яагаад гэвэл тэр эрчтэй ажиллаж байгаа, тэр үнэхээр бидний амьдрал бидний амьдралыг биш. Энэ үндэстнийг ерөөсөө нэг шин үе рүү та бит хоёрын амьдралыг шин үе рүү аваад шин үе, шин цаг руу гээ. Шин цаг руу аваад орчлоо гэж бид нар ярьж штэ. Гэтэ бид нар харж гэнэ үү тэрийг? Тэ мэ? Өөрөөр хэлбэл бид нар ойлгож гэнэ үү тэрийг? Одоо бид нар ч одоо ингэдэг штэ. Заримдаа ингээ үггүйгээр бие бинийг харж байхдаа ойлгодог тий. Зүгээр л бие бинийг хараал дотор найгаа баяр хөөр эсвэл бүр ингээ үгээр ч илэрхийлж чадахгүй байгаа тэр их гашууд л тий. Эсвэл цөхөрцөн байдал энэ хүний үгээр илэрхийлэгдэшгүй зүйлс чинь үдээрээ илэрхийлэгдэд гардаг шүү. Тэгэхээр энэ айгүй чухал байгаа даа байхгүй. Бид нар түүний нүд рүү харах. Одоо түүн дээр харцаа цөмөрөө эзнийг харсаг хэвэрэл бай. Энэ зөвлгөө шиг амрах юм байхгүй. Ихэвчлэн бид нар бачуураад явж хахад ингэ зөвлгөө өгөхөд бүр уур хүрнэ. Энэ юу тэнхтээд байгаа юм бэ? Бурхан руу хараагаа. Үгүй чи бурхан руу хараач ээ. Гэтэл яагаад ингэж бид нар энд игдүүцдэг вэ гэхээр нөгөө ойлгохгүй байхгүй юу хамгийн гол нь. Түүний харцыг ойлгохгүй байна. Тийм учраас бид нар хизээч түүнтэй ширтэлцэж үзээгүй байх нь байна. Тийм учраас бидэнд энэ зөвлөгөө тэнэх санагддаг байх нь байна. Ер нь бол ямар ч үйд штэ. Маш их баяр хөөртэй байхдаа бид нар бүр хажууд хүн дээрээ ч анхаарч чаддгүй ш. Хөөрөн баярлсан даа болоод. Тэгэхээр хэдүүлээ энэ Бурхны нүрийг эрэлхийлэх гэдэг энэ хүчтэй хөдөлгөөн өрнж байгаа энэ үед тэр яаж биднийг ширтэн харж байгаа яах гэдэг вэ харж харсаараа байгаад юунд хүрэх гээ юм ер нь тэр хараад бид нар хэл хар бид нар тэгдэж штэ хүүхдүүдийг ингээл тийм юм аадар гээл тэгэнгүүт бид нар сая би сая хүүхдүүдтэйгээ нэг дэлгүүр явсан байхгүй юм тэгээ нэг амтлагч олж иргээд манай хүү надад тушаасан. Тэгээд Тамира надад хэлэхгүй ээжээ за тийм л амтлагч болж байна.
амар их амтлагчтай дасагт орж ирээд манай гурван хүүхэд дээр нь би ингээ 8 нүд. Эхлээд намайг очихын өмнө тэр гурван ингээ айгүй хайсан гэж байгаа байхгүй. Тэгээ намайг очисон чи ээжээ байхгүй надад амтлагч чинь гэхгүй юу чи манай бага охин хэлж байгаа юм. Гүйгүй одоо ээж ирсэн юм чи айгүй бол байгаа. Бид нар л хараагүй. Гэсэн чи нөгөө хоёр ихтэн үгүй ээ. Бид нар бүр нэг бүрчлэн бүгдийг нь үтсэн. Чи манай охин үгүй. Ээж байлгадаг байхгүй юу. Тэгэхэр нь би охиндоо үгүй за одоо байхгүй байгаа. Одоо 6 нүд тэ тэрийг одоо нэрээ самраад одоо юу гэдгийг ис бүр сэндич айцсан байхад одоо би тэгээд дээр нь нүдний шилтэй за ий чи яадаг л болдог гэсэн. Ганцхан ширхэг үлдсэн байсныг би гаргаад ирсэн. Чи манай охин хэлж байгаа байхгүй юу? Би нэрээ өөрөө олсон дээ өөрөө гайхсан тэхүү. Чи манай охин хэлж байгаа байхгүй хоёртоо. Залуусаа яг энэ байхгүй. Ээж ол олдог байхгүй. Тэгэхэр харна гэдэг бол зүгээр харахыг хэлэхгүй байх нь шүү дээ манайхаа. Хүүхдүүдтэй та хэлэхэд хүүхд бол яг тэнд байгаа тэр гар утсыг аваад ир гэвэл хүүхд тэнд очиж хараалц зогсоод байна. Хаана байгаа юм бэ? Вэ яг урд чинь л байгаа л байна л да. Тэрний хар юм гэхээр ямар хачин юм бэ? Хаана байгаа даа юм? Тэгэхээр энэ харна гэдэг бол айгүй учиртай процесс байна. Харж сураагүй байна л гэсэн үг. Зүгээр л сохор биш. Тэгэл бид нар зангиж сохоочод сохор толгоон өвөр дээр байна. Зүгээр харж сураагүй. Бид нар ч гэсэн яг тийм байсан. А харин хараад сурчих юм бол та түг түмэн амтлагчын дундаас яг хэрэг би тэр үйлчлэгчийн дуудаж ирээ асуусан. Танад розмарин байгаа юу? Уучлаарай. Манад розмарин дууссан. Хэрвээ би тэгэхэд харахгүйгээ яваад өгсөн бол хэрэв би 3 үгттэй итгэ. Тэгээ манай охины үг намайг бас тогтоогоод байхгүй. Яагаад энд ингэж хэлжээ? Манай охин бүр ээж ирсэн одоо яг гаргаж ирнэ. Олдог байхгүй юу? Үнэн итгэлтэй. Тэгсэн чи хайсан чи гараад ирж байгаа байхгүй. Тэр хэдүүл энэ нууц руу орё. Ариун сүнс бидэнд хүн нэг бүрт маань ярина. Тийм болохоор зэрэг санаа зовх хэрэггүй гэж би баг өөртөө хэлж байгаа хаа. Яа тэгвэл би ч одоо нэг юмэг ойлгуулах гал зүгээр хөлс мөсө гоочлол зүтгэжтэй хөшөө тэ. Йоо. Энэ намайг үнэхээр өнгөрсөн өдрүүд амаргүй өнгөрсөн өдрүүд бас ирэх өдрүүд ч гэсэн тийм амархан байхгүй хаа. Энэ өдрүүдийн дундуур намайг авчгарлаа. Тэгээ ирэх өдрүүдэд ч гэсэн бидэнд хэрэгтэй. Гэтэ энэ бол өвчин намдагч биш. Эсвэл энэ мэдээ алдуулагч биш. Энэ бол амийн үг. Ам бидний дотор байхад бид нар урагшлаа л байна. За. Бурхны нүд яалаа яалаа гинэ. Өөрт нь бүх зүрхээрээ өөрийгөө бүрэн зориулсан тэр л хүмүүсийнхээ өмнөөс тэр хүмүүсийн хүч чадлын тухай ерөөсөө яриа байхгүй нэ. Тэднийхээ өмнөөс өөрийнхөө хүч чадлыг харуулахын тулд өөр нэг орчуулган дээр хүч чадлаа хуваалцахын тулд хүчтэй гэдгээ харуулахын тулд тэр хүмүүсээ хүчрхэгжүүлэхин тулд тэр анхааралтай харж идэг гэж хэлсэн маа. Анхааралтай харж идэг. Тэгвэл энэ хараа. Түүний энэ харж байгаа энэ одоо үйл ажиллагааг цөмөрө харъя. Тэгээ дараад нь мэдээж хэрэг яг яах гэж те энэ хуучин гэрээ, шин гэрээ, дуулал номыг бид нар харцгаана. Петрийн захидлууд руу бид нар дахиад очицгаана. Тэр бүхнээс ямар нэгэн зүйлийг би таныг барьж аваасаа гэж хүсэж байна. Ариун сүнс бидний туслах нь гарцаагүй. Ариун сүнс энэ газарт бидний дунд оршин байгаа гэдэгт би итгэж байна. Ариун сүнс та бидний чихийг үнэхээр ирлэж хурцлж өгөх болтгой. Та бидний харааг бүр үнэхээр онцгойруулан тааруулах болтгой. Тэгээд бид нар эцгийнхээ одоо тэр химжүүр одоо тэр хардаг тэр химжүүрийг бид нар хармаар байна. Тэгээд энэ цаашдаа бидний амьдралд одоо тий дэми хоосон үг болж битий үлддэг. Харин биднүүсийг ямар ч үед сайн муу эсвэл юу зүгээр энгийн жирийн бүхэл өдрүүдэд биднийг урагшин дагуулад явдаг. Тэр байтугай бүр тэрнээс ч илүү хүчээр авч явдаг. Тийм гайхалтай одоо сүнсний хэмжүүр болж орж ирэх болтугай. Та бидэнд туслах ёстой ариун сүнсээ. Та бүр туслахаар бидний дотор одоо амьдарч байгаа. Христийг ирэх өдрийг хүртэл та бидний дотор амьдрна, алхан, заан, сургал, мэдүүлэн, илчлэн. Тийм учраас бид нар таны гүн дэмжлэгт маш их найдаж байна.
Яагад гэвэл энэ бол мэдээж хүний чадлаар биш, хүний одоо ярианы одоо хөгжлөөр биш, энэ цэвэр сүнсээр хийгдэх ажил учраас бид нар танаас бүрэн хамааралтай байгаа шүү гэдгийг дахин танд одоо хүлэн зөвшөөрч хэлж байна. За. Ханааны иш үзүүлэгчийн илчилж авснаар бол Бурхны Бурхан хүнээ харахта хаяа нэг харддаггүй байх. Хаяа нэг биш. Эсвэл онцгой тохиолдолд ч юм уу. Эсвэл одоо яадгийн. Тийм биш. Байнга үүргэлж тогтмол одоо харддаг. Хэрв та Бурханд өөрийгөө үнэхээр бүх зүрхээр Бурхан эндээс өөр ямарч одоо шаардлага бид нараас тавиаг байхгүй чи мундаг байвал эсвэл чи их сүнслэг байвал эсвэл чи амар их залбирдаг байвал гэгүү зүгээр л чи бүх зүрхээрээ надад өөрийгөө зориулдаг бол чиний надад хандаж байгаа бүхэн чинь үннээсээ байдаг бол бүх зүрхээрээ гэдэг чинь үннээсээ юу л гэсэн үг шүү дээ чин үннээсээ юу хэрв чи чин үннээсээ өөрийгөө миний өмнө авчирдаг бол тийм хүндээ би хүч чадлаа баяртайа хуваалцах болно. Дэлхийн тулд бурхан харж байгаа байхгүй. Бурхны харна гэдэг үйлдэл бол өөрөө маш итгэхтэй гэж ойлгох ёстой бид нар. Маш итгэхтэй, маш их эрчтэй гэж ойлгох ёстой. Үерийн ус жүүч биш. Библиэл дээр та нараа уншаад үзэх юм бол хаа сайгүй хэлсэн байгаа. Аимшигтай шуурганаас ч дээгүр а хүчтэй үрийн уснаас ч одоо хол давуу далайн гүнээс ч гүн өөрөөр хэлбэл зүйрлэшгүй гэсэн үг энэ дэлхийн одоо юугаарт юутайч одоо тэр итвэх тэр ирчийг одоо зүйрлэх аргагүй юм аа тэгэхээр түүний таны амьдралыг та энийг бүр одоо бид нар энийг бүр хувь хүн нэг бүр дээр хүлээж авах хэрэгтэй байхгүй юу эн чин ааса дээр очоо хэлсэн шүү дээ ханааны түүнээс шиг ингээд бүх израилыг цуглуулж байгаа дунд нь хилээгүү ааса гэдэг хаанд очоо дахиад нэг боломж өгж байгаа хгүй ааса эзэн ингэж айлдаж байна зүүн ааса энэний дараа одоо бутрах үүрэх нурах хэрэгтэй байсан баг харамсалтай нь тийм болоогүй л дээ яагаад гэдэг би мэдэхгүй байна бидэнд мэдэхгүй юм байдаг байх ч болно хүлэн зөвшөөрөх хэрэгтэй ш Бид нар бурханд итгэдэг гэж бүгдийг мэдээлдэг бүгдийн тайлбарлал хөөе би нэрээ энэ одоо би бүр ингэж явж ясныгаа бодохоор үнэхээр өөргөж ийх штеп ш. Юу ч мэдэхгүй байхгүй юу? Мэдэх боломж ч байхгүй бид нарт. Зүгээр тэр мэдүүлвэл баярлаа л хүлээж авах хэрэгтэй бид нар. Баярлаа илчилсэнд би туйлыг талархаж байна. Мэдүүлсэнд. Тэр чинь бүр тунгийн тааруулаад цагийн мэдээд хүндээ юм харуулж штеп. Хэрэгтэй гэж үздсэн юм а. Түнс миний нэхэд байгааг биш. Харин бид нар үргэлж сайн муу модны жимснээс идэж нүдэ нээлхийг хүсдэг Ева шиг л байдаг. Бүгдийн мэдмээр ан, бүгдийн ойлгомоор ан, бүгдийн яагаад ингэсэн, хэн ингэсэн, хиний буруу бас хиний зөв ерөөс бүх юм ба бэгүү тодорхой байвал би нэг уужраад за болж шүү бурхан минь ингэдэв байвал өөртөө ч бас яваад л байж тэ гэдэг. Гэтэл үндэ бурхан тийм биш. Тийм л учраас тэр харддаг байхгүй юу? Тэр харддаг. Харин бид нар харддаггүй. Яагаад гэвэл харлган тэнэг сохор биш. Зүгээр л хүн учраас. Тэр харддаг. Харддгуугийнхаа бурхан нь байхын тулд тэр харддаг. Хараа нь байхын тулд, жинхэнэ нь байхын тулд, хүч нь байхын тулд тэр харддаг бид нарыг. Байнга тогтмол үргэлж миний амьдралын ямар ч юм бүр одоо бүр адгийн ёроолд орсон бүр яв энэ намлалыг би дотоороо бодож явахдаа явын амьдралыг бас их бодож ийлээ бүр уншмаар санагдал хорхоо өрөөл тэгээд заа 2-3 ч ном эхлүүлсэн байдаг тэгээд одоо явыг төрхөндөө цааш нь тавиад тэгээд цааш нь тавьсан байгаа явыг уншихыг би туйлын их хүсэмжилж байгаа дахиад тэгэхээр яв бол хинч биш болсон байхгүй бүр хинч биш үнэндээ. Гэхдээ яв. Тэр явас өөр бурханлаг хүн байхгүй ертөнцид ганцаархан амьдарч байсан. Тэгсэн мөртлөө тэр хинч ш бас бурхан өөрийнхөө хамгийн сүүлчийн бурханлаг хүнийг устгахыг сатан зөвшөөрсөн. Тэгэхээр ямар ч үед тэр биднийг байнга тогт. Одоо бүр та бүр бодох ёстой. Яг одоо
намайг ч харж байгаа, таныг ч харж байгаа, бид бүгдийг ч харж байгаа. Гэхдээ маш итгэхтэй, маш ирч хүчтэйгээр, зоригтой бөгөөд түүний харц үргэлж ямар нэгэн ямиг бидэнд ярьж идэг. Хоёрдугаарт нь түүний харах хугацаа нь хэдий үртэл юм бэ? Энэ бол байнгын удаан хугацааны гэдэг чинь бас л нэг юмыг бидэнд өгүүлээд байгаа байхгүй юу? Бурхан байж Бурханы харааг диавлч зогсоож чадахгүй шүү. Наатаа хараад бити хараа наа чи харах юмгүй гэсэн ч тэр сонсохчгүй тэр тэгж хэлж зүрхлэхгүй л дээ онцлог нь. Харин бид нар энэ газар дээр бол 40 жигнэлтөө ер нь бол намайг инж таахгүй байна. Яна речтэй ёо ёо шуунд намайг хинч таахгүй хинч уцаа өө мөө өтер гэл. Бурхан тэхэд намайг итгэвтэй харж штэ. Бид нар тэр бол нэг чухал биш, тэр харц бол нэг чухал биш юм шиг загнаад байгаа байхгүй юу. Тэгээ бид нар ойлгочих юм бол тэггүй л дээ. Яагаад гэвэл бид бүгд Бурхан тайртай хүмүүс. Тэр бидний хардаг, ширтдэг. Би ч нөхрийн өгдөг гэж 24 цагаар ширтэхгүй шүү дээ. Тэ ширтээ суугаад байвал зарим хүн уурлаа шүү. Би өсөж өглөө чи намайг харахаа болоо явж хоол юм уу? Тэгэхээр Бурхан байнгын удаан хугацааны одоо мэдгүй бид нар түүний хараанаас хийжээч нөгдөхгүй. Мөнхийн уст очсон ч нөгдөхгүй. Бүр амар зүгээр бүр өөдөөсөө бай. Бүр дурлаад бүр гүн хайрлсан харцаа бид нар эргүүлээс алгаж чадахгүй. Бүр хүүх би энийг мэдсэн бол газар дэлхий дээр таныг төлийг ширтэж байхгүй яваа. Гэтлээ бид нар түүний суу, хүч, алдар, цог, жавхланг нь хараад байж. Тэгэхээр Бурхан биднүүсийг одоо юуч болж исэн хардаг. Ба одоо урт удаан хугацааны туршид, мөнхийн туршид хардаг байна ш. Бурхан биднийг бид нар 2 уурын 7 өдрийн өмнө дуулж исэн. Түүний хайр үрд мөх оршно гэж. Өөрөөр хэлбэл тэр намайг хайрлах хайрных нь эрчин буурдгүй гэсэн. Яг хэлснээр өөрчлөгдөх сүудэрч байхгүй. Өөрөөр хэлбэл тэр хайрынхаа дээдэр хайрлсан бол сувдаа ингээл алхаж итэл 5 жилийн дараа хайрынхаа дээдийн аагаар хайрлал дараа нь хайрынхаа дээдийн бэ рүү ороод тэгснэ хайрынхаа дундын аа руу ороод тэгхгүй. Тэр ямар л эрчээр хайрлсан яг л тэр эрчээрээ. Яг л бид нар бидний дотор одоо хүүн байгаад байгаа шүү дээ. Хэрвээ та Бурхан яагаад намаа хайрладдим бол би ерөөс ойлго. Би намайг Бурхан байтугай хүн ч хайрлахгүй байна гэж бодож байгаа л хүүн дотор нь байгаа учраас та бүр аргагүй хайрынх нь объект нь болчиход байгаа байхгүй юу? Та хүүтэй нэг болсон учраас. Хүүгийн нэр, миний нэр хоёр ингээд бүр хоорондоо ингээд сувдаа гингүүд Христ, Христ гингүүд сувдаа болсон учраас. Одоо эн чин ихэрхэл бардамнал биш шин ч одоо ингээл Библи дээр хилээд өгсөн. Би энд итгэх л хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Ийг одоо би даруусаад үгүсгэж болохгүй шүү дээ эн чин. Тэр чин даруусал биш, хуурамч даруусал дотор таашаал авахчдын хийдэг ажиллаа гэж байгаа шүү дээ. Тэгэхээр юу ч болж исэн? Йосеф юу ч туулж исэн? Бурхан хайрлахаа зогсоогоогүй. Шоронд орсон ч Бурхан заваан газар орсон. Гээгүй. Хамт байсан. Хамт байсан. Хинээс ч илүү хамт байсан. Бүх цагт, бүх үед хайрлсан хээрээ байсан. Бурхны хамт байх чинь үртэл гүн утга учиртай. Зүгээр л хамт байхын тулд тэр мануха биш шүү дээ. Ялаа малаа шуум уу үргэхийн тулд бидний хийгээ тавьдсан мануха биш. Тэр чинь Бурхан баггүй юу? Гуравт нь би яг чадан ядан эмх цэгцтэй болохын тулд 1 2 3 гэсэн. Гэхдээ түүний харц бол үнэндээ ингэж ирэмлэгдэх аргагүй л ахста. Зүгээр хүн юм чи бид нар ямар нэгэн байдлаар ямар нэгэн хүрээн дотор ярих хэрэгтэй учраас цаг бидэнд бас хязгаарлагдмал байдаг учраас. Гуравт нь энэ үнэхээр айхалтай. Тэр өндрөөс хардаг. Бид нар бол Бурхныг яг өөрийнхөө энд хардаг байхгүй. Би 152 см. За 151 бас 1 см нэмчихжээ. 151 см та Бурхан биш тэр. Яг
өөрийнхөө сэтгэдэг шиг бурхныг боддог. Яг өөрийнхөө юмыг яаж хардаг тэрэн шигэ бурхныг хардаг. А бурхан тэгж байгаа бах. Тэгээгүй. Яагаад гэвэл тэр дэндүү өндөрт оршдог. Дуулал 121-ийг харъя зүмөр. Дуулал 121 дээр ингэж хэлсэн байгаа. Би харцаа уулс руу өргөнө. Тэндээс надад тусламж ирэх юм уу? Үгүй. Миний тусламж бол тэнгэрүүдийг газартай нь бүтээсэн тэр л бурхнаас ирнэ. Тэгэхээр бурхан биднийг бүр уулнаас ч өндөрлөө хараа тэн тийм өндөрт оршдог бурхан. Тэр өндрөөс хардаг. Тийм учраас тэр харахгүй бол тэгэл өнгөрөө. Тэнгүүтэ дуулал 127-ыг нь харъя хэдүүлээ. Эзэн өөрөө гэрийг барьж байгуулахгүй юм бол түүнийг барьж байгаа хүн дэмий л хөдөлмөрлөдөг. Эзэн өөрөө хотыг хамгаалдаггүй юм бол манаач хүн дэмий л сэрүүн байдаг юм аа. Тэр өндрөөс хардаг учраас одоо бид нар одоо түүний харааг нь ойлгох гэдэг шүү дээ. Өндрөөс хардаг учраас яагаад ямар учир шалтгааны улмаас яагаад тэр өндрөөс тэр угаасаа өндөрт оршдог учраас тэр бидний зүрхэнд амьдардаг учраас тэр өндрөөс бидний хардаг. Тэгэхээр бид нар дагаад өндрөөс харна гэсэн үг. Юмсыг эцгийнхээ байгаа бидний бурхан чинь тэгтээ ингээгүй шүү дээ. Би угаасаа дээр байгаа чи харин доор байгаа гээгүй. Бидний хүүтэй хүүгийнхээ байгаа газар аваач тавьсан. Библ тэгж хэлдэг. Есүс Христийн үхэл ба дахин амьлалтаар дамжуулаад ариун сүнс ирсэн бөгөөд ариун сүнсээр дамжуулаад бид нар үрчлэгдсэн бурхны хүүгүүд огтуд болсон гэдэг чинь Есүс Христтэй хамт эцгийн баруун гарт талд зогсож байгаа. Энэ бидний байр суурь. Би цаасан дээр бол ахгүй л дээ. Гэтэ энэ бидний сүнслэг байр суурь. Харахгүй байгаа гэдэг чинь тийм биш гэсэн үг биш. Бидний байр суурь бол энэ. Тэгэхээр яг энэ байр суурин дээрээс та нар харж амьдрах ёстой л гэж хэлж штэ. Яг л бурхан яг л энэ байр суурнаас бидэнтэй ханддаг байна. Тэгээ ингээ бид нар үргэлжлүүлээ бодох юм бол энэ дотор айгүйх юм буцсан л да. Яг л тэр бидний хүүгийнхээ баруун гарт тал зогсож байгаа нэгэнтэй ажиллаж байгаа мэт амьдрж байгаа мэт харж штэ. Тэгж харцж штэ. Тэр бидний хараа зөрөөд байгаа хөө бид нар өөр тийш бурхантай ерөөсөө нүүр тулж харж мэдэхгүй байгаад байгаа. Энэ мэдээж хэрэг хугацаа ордог. Яагаад гэвэл бид нар те байнгын тогтмол удаан хугацааны өндрөөс хардаг бурхны харцын тухай ярьж байгаа бол бид нар ч гэсэн тэр харцыг ойлгож өөрсдөө хараага түн дээр тавьж сурахын тулд тодорхой хугацаа хэрэгтэй байх нь байнгын тогтмол сахилгажуулалт заавал хэрэгтэй. За, цөмөр одоо юу яа? Бид нэр энэ дуул 127 руу эргэж ирнэ. Дуул 121-ийг үргэлжлүүлээ дуусгах чи. Миний тусламж бурхнаас ирдэг гэсэн тий. Тэр чамайг бүдрүүлэхгүй. Чамайг хамгаалдаг учраас тэр зүүрмэлэхгүй. Харагтун Израилыг хамгаалдаг тэрээр үүргэлдэгчгүй. Зүүрмэлдэгчгүй, унтдагчгүй. Энд чинь бүгдээрээ тус бүрдээ нэг ухагтхуунтай өгнүүд байгаа шүү дээ. Бүр зүүрмэлдэгч бурхан ерөөсө ядардгүй ойлгож байна уу? Хэдүүлээ энийг ойлгох гээд оролдё л да бурхан. Бид нар бол нэг юм хараа л байвал мэдээж хэрэг манар нь шүү дээ. Бид нар донсолтгүй замаар яваад байх юм бол бид жолооч үүргэлнэ. Дук хийн гэж ярьдаг те зүүрмэглэн гэж ярьдаг. Бурхан тийм биш юм а гэж хэлсэн ма. Тийм биш түүний харцыг бид нар ойлгох гэдэг аахгүй. Израилыг мандагч гэсэн тэр бас яг адилхан чамайг ингэдэг юм а гэж штэ. Бурханд тэр садаатай биш. Ажилдаа гэж чамайг хаар. Би чинь бас монгол замлыг хараад л байгаа юм биш үү чи ямар хайшин чи ямар ганцаараа юу гэдгүү тэр. Ойлгож байна уу? Бид нар тэгдэг те.
байж байгаа ч тээ би бас нэг энд чинь нэг юм хийгээд л биш. Бид нар яагаад бидний тархины үйл ажиллагаа маань ингээ хаасайгүй оршоод хаасайгүй харддаггүй учраас бид нар заавал нэг юм би бол тэгтгэлтэй зүгээр одооний сүүлийн үеийн хүмүүс бол айгүй амар л болцсон байлээ. Хөгжмөө чанга дээр нь тавиад тоо бодож мөдөө би бүр гайхаад чинь яаж хөгжмөө чанга дээр нь тавиад тоогоо бодоод бүр хариулт нь гаргаад байгаа байхгүй. Тэгээ би хүүгээсээ гүчидээ ойлгоод өгд юм гэж би харин хөгжмөө сонсох болохоор ойлгох байчдээ. Кингүүд би ойлгохоо гэж байгаа. Наадч бол би харин ойлгохгүй юм байна. Яа тэгэл би зүгээр нэг баримтат кино минь үзээд бүр айгуусаа ойлгохын тулд бүх хүн өрөөнөөс гарсан байх хэвээр хаалга хаасан байх хэвээр хамаг анхаарал тэн дээр байх хэвээр. Бурхан тэгж хэл бурхан гэдэл хэлж ш. Угүй би үндэснийг шаардаг би чамайг чарна. Тэгээ би бүр чамаа хараад уудаад үүргэлэхгүй бүр зүүрмэлэхгүй бүр дуг хийхчгүй. Шүн болоо чи унтдаг бол би унтдаггүй. Би үргэлж сонор соргаг байдаг. Бурхан байж тээ биднийг харж байгаа эрчийг нь одоо хэдүүлээ харъя. Эрчийг. Сая бол бид нар бас нэг гурван юм гаргаж ирээд одоо бас нэг багцлах гад үзлээ тийм ээ. Байнг тогтмол. Байнг тогтмол. Удаан хугацааны туршид хардаг гэсэн энэ ч одоо амьдралын нухчаа орж ирж байгаа юм зтэй. Удаан хугацааны туршид тийм ээ гэрлэлт, төрөлт, одоо үхэл, хагацл, найр, наадам, алдар, гавьяа, шагнал, уруудах, дороодох одоо бүгд. Бүх юм өрнжоох тэр удаан хугацааны туршид тэр харж идэг гэсэн үг. Тэгвэл эрчийг нь харъя. Дуулал 121 дээр ингэж хэлсэн ба. Абшепс дуул 127 дээр нь байгаа. Дуул 127 21 2 руу хөтүүлээ ингээд яваад ийж болно шүү дээ, тийм ээ. Эзэн хотыг хамгаалдаг учраас манаач хүн дэмэл сэрүүн байдаг юм аа. Энэ манаач байх хэрэггүй унтаад бай гэсэн үг биш. Манаач байх ёстой. Гэхдээ бурхан хамгаалдаггүй бол манаачийн ажил хоосон байна гэсэн үг. Энэ нь юг хэлж байгаа нэг ямар эрчийг бид нарт харуулдаг юм хэрэг бурхан өндрөөс харахтаа бидний амьдралыг манаж сахиж хардаг гэсэн үг. Түүний хараа нь яа гэвэл нөгөө би түрүү хэлсэн шүү дээ. Бид нар маргааш юу болохыг бид нар мэдэхгүй. Бид нар өдөр болгон түүнээс гуйгаал маргаашааг юу болохыг та хэлээд өгч. Зүгээр л надад хэлээд өгч. Бид нар яг үгүй үзмэрч энэ төр дээр очиод тэгдэл байх. Бид нар биш ээ. Мэдэхгүй одоо тэг өөр юмд итгэдэг хүмүүс нь тэгдэг. Бид нар бол үл мэдэх нэгүсэл дотор амьдардаг хүмүүс шүү дээ. Бид нар маргааш юу болохыг хэлж мэдэхгүй. Аса хаан дээр ихний иш үзүүлэгч хурж ирээд шамайг ирэх хүрт, шамайг хаан болох хүртэл хүмүүс өнөхөр хүнд амьдарсан. Тэд нар маргааш юу болохыг мэдэхгүй тийм их дарамтндор амьдарч исэн үе байсан юм а. Харин одоо энэ үе өөрчлөгдлөө гэж нэг ярьсан байна. Тэгэхээр бурхан биднийг маргааш юу болох, өнөөдөр үдээс хойш юу болохыг мэдэхгүй ертөнцид тийм одоо бид нар л багтаамж тэр юм да тийм ээ. Тийм гэдгийг мань мэддэг учраас зүгээрээ би бол харин хардыма аа. Тэр ингэж одоо манаж харддаг хүүдээ бүр ингэж сахиж харддаг. Бүр. Бид нар одоо ялангуяа бид нар одоо дөнгөж төрсний дараа эмгтээчүүд бол аюу сайн мэдж байгаа шүү дээ. Бүр зүгээр ерөөсөө унтж байгаа мөртлөө унтааг байдаг. Бүр бид нар бүр тийм уурлагч сурж байгаа шүү дээ. Бүр. Урлаг гэх юм уу сүнсний хэмжүүр гэх юм уу те бүр зүгээр хамаг үнэрлэх эрхтэн сонсгол ерөөсө бүх мэдрэмж гар хөлний шар ус мөс бүгд ажиллаж байдаг бүр ерөөсө ингээл хүүхэд зүгээр и гэхэл бид нар зүгээр тап гэж сэрэл ерөөсө үгүй тэгээ сэрдгүү хүн байдгийн байлээ л те ихтэй мэдхгүй би зүгээр сэрдгийнх нь тухай ярьж байгаа бид нар унтахтаач санар соргаг бүр үнэндээ соргаг те альбас нэгжээл те энд нь жулаан толб хөх яасан ямар ус мөс те альта бүр бурхан бид нарыг сахин хамгаалж байдаг зориг нь юу вэ гэхээр холоос ирж байгаа ямыг тэр хардаг учраас. Холоос ирж байгаа ямыг. Тэгээ бид нар холоос ирж байгаа ямыг тэр хардаг учраас бидний хамгаалдаг гэж байна. Тэдгээр юмс бидэнд тохиолдоход тэр биднийг аваад гардаг. Тэгээд яг хайчих гээд байгаа юм бэ гэдгийг төгсгөлд нь харах бол. Энэ бүгд хоорондоо логик холбогдлоо явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр яг манаачаас ч илүү манаж хардаг байна шүү та бүхэн амьдралыг. Ийм л учраас бид нар түүний дотор амарч амьдарч сурах хэрэгтэй байна л да.
айж одоо санаа зовж биш. Өнгөрсөн 3 жилийн одоо миний сүнслэг амьдралын тэмцэл тулаан юун дээр өрнжээ? Ерөөсөө хуучин хүнээ тайл шин хүнээ өмсөх дэрлээлээ ш. Санаа зовдөг, айдаг. Маргаашихаа төлөө одоо яана юу бол хүн тэгж санаа зовоод ирэхээр яг одоо болж байгаа үн цэнүүдийг бүгдийг хардгаа өнгөрөөдөг. Номлогчийн үгс дээр яг тэгж байгаа. Бид нар одоо ямар их боломж байгааг одоо гэдэг цаг байгааг бид нар анзаарахгүй өнгөрөөдөг. Тийм л бүдүүлэг хийцтэй байхгүй юу? Харин бид нар бурханд итгэж эхлэхэд бурхан мэрэгэн ухаанаа бидэнд тайрлж эхлэхэд бид нар ерөөсөө тэгж яриха болно. Гүүгүү надаа боломж олдоогүй. Гүүгүү надаа өндөө зав байсангүй. Ямарч тэр бүгд худлаа гэсэн. Бид нар яаж хийж байгаа л цаг яаж хийж байгаа л боломж гаргана. Энэ бурханаас бидэнд өгөгдсөн бэлэг гэж байгаа шүү дээ. Бэлэг. Тэгэхээр түүний харцсан тийм эрчтэй сахиж байдаг. Манаж байдаг. Бүр одоо манаач шиг одоо ингэж харж байдаг гэх юм уу та одоо. Хамгаалан сэргийлж харж байдаг гэсэн үг. Энэ түүний харц таны амьдрал тантай хол таны амьдрал гингүй чинь ямар их юм хамааралдаж холбогдож орж ирэх вэ? Тийм биз дээ. Их орон за тэгэл цаашлуулаад энэ дэлхийн ертөнц гэж одоо бүр бүгдээрээ бид нартай надтай ямар нэгэн байдлаар холбогдол орж ирнэ шүү дээ. Бүгдийг нь тэр сахиж хардаг гэсэн. Яа тэгвэл маргааш эсвэл холоос ирж байгаа ямыг бид нар хардаг учраас. Тийм бол учраас Библиэлд чиний эсрэг бүтээгдсэн нэг ч зэвсэг бүтэлтэй болохгүй. Болж байгаагүй. Болохгүй бөгөөд хизээч болохгүй. Хизээч бүтэлтэй болохгүй. Хизээч биднүүсийг зогсоохгүй гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нэг юр бусын одоо эрч хүч түүний энэ хараанд байна гэсэн үг. Тийм учраас би заримдаа нөгөө жүжигчд нь ерөөсө баг хоорондоо ярьдгүй кинонууд идэв шүү дээ. Та нар үзчихсэн байх. Яг зарим хүн үздэг юм аа айгүй уйтгартай балаа юм шиг гэдэг. Одоо жишээлбэл солиот их гэе Монголын кино идэв ш. Хүмүүс нэг хоорондоо яриад байхгүй. Гэтэл тэд нэр ингээл харц марц бол туйлын ихийг бидэнд өгүүлдэг. Тийм кино үзэх дуртай. Нүд нь юу ярьж байгааг харах. Үнэхээр сонирхолтой байдаг. Таны одоо амьдралд чинь эсвэл бурхантай алхах алхаанд чинь үгүй тэр бурхны намайг ширтж байгаа нүдийг нэг олоо харчихсан гэсэн тийм юм төрөх байхаа гэж би маш их найдаж байгаа. За, тийм учраас тэр анхааран хардаг. За, дараад нь дахиад түүний нэг харж байгаа тэр эрчийг зөмөр нэг харах гэд үзье. Нэгдүгээр Петр. Нэгдүгээр Петр. Энэ би өөр өөр орчуулгуудаас уншиж байгаа нь ингээл би та нарт дахиад хэлье. Энэ орчуулга огт буруу гэсэн үг биш шүү манайхаа. Зүгээр л маш олон үгсүүд орхигдсон байдаг учраас би та нарт аль болох нэг тийм бүтэн ойлголт өгөх гээд ингээд уншаад байгаа шүү. За, 1-р Петр номын 1-р бүлгийн 2 ба 5-р ишлүүдийг өнөөдөр бид нар онцгойлон харах болно. Тэр ер нь түрүүн би хэллээ тийм ээ. Бид нар дээр юу ирж байгааг бид нар мэдэхгүй учраас тэр биднийг сэргийлэн хардгаа гэсэн. Тийм л болохоор хэлж байгаа байхгүй юу? За, бүр манач өөрөө сэргийг соргогдоо. Хотыг бүтэн авч үлдэх юм бишээ. Харин бурхан давхар хамгаалж байгаа учраас түүний ажил үр дүнтэй болж байгаа маа. Бид нар уншсан тийм. Яг таны амьдрал ийм байхгүй юу? Тэгэнгүүтээ 1-р Петр номын 1-р бүлгийн 2-р эшлэлийг бид нар түрүүч бүтэн сайдраа хальт уншсан байгаа. Та нар бол бурханы урьдаас мэдэх мэдлэгийн дагуу сүнсний ариусгалаар Есүс Христэд дуулууртай байхын тулд болон түүний цусаар цацуулахын тулд сонгогдсон билээ. Энэ та нарыг бурхан урьдаас мэдэх мэдлэгийнхээ дагуу сонгосон гэдгийг өөр орчуулгууд дээр та нарыг байнга харж идэг гэсэн үгээр бичсэн баа. Хүн нэг бүрийг чинь гэж байгаа шүү. Та нарын хүн нэг бүрийг чинь бурхан харж байдгийг маа. Яагаад? Одоо бид нар эрчийг нь харъя. Харж байгаа эрчийг нь. Яагаад гэвэл энд ингэж хэлсэн байна л да. Яагаад гэвэл та нар Есүс Христэд дуулууртай байхын тулд
Бид нар биш дээ. Дуулууртай айхыг хүсдэггүй христчин гэж байхгүй. Бид нар бурхан гэдэг тэр агуу нэгэнтэй уулзсан өдрөөс эхлээл бидний үгийн санд шин үг орж ирдэг. Дуулуур гэдэг үг орж ирдэг. Би бурханд дуулууртай байхс. Тэгээд хизээж харж байгаагүй. Одоо ч харахгүй байгаа. Энэ нүдэрээ олж үзэж чадахгүй. Тэр үл үзэгдэх бурханыг бид нар дуулууртай дагах юм байх шүү дээ гэдэг нэг тийм л зүтгэл бидний дотор орж ирдэг. Харин тэр дуулуурыг би сахиж чаддгүй. За цөмөр зүгээр шулуун шударгал байцгаая. Би ч шулуун шударга байна. Чаддгүй. Би хүсдэг. Даанч. Яагаад ч юм тэгэл дуулуургүй. Тэгэл дагцсан л ээдэг. Дахиад гимшдэг. Бурхан дахиад тэвэрдэг. Дахиад би дуулууртай амьдрна гэж явдаг. Тэгсээр байгаад бид нар дуулуур гэдэг тэр одоо юр бусын сургалтанд суугаад шалгалтаа амжилтаа өгөөд бид нар дуулууртай амьдрна гэж энийг хэлтийм байна гэж бид нар дуулуурт дуртай болдог. Тэгэхээр бид нар насаараа дуулуургүй амьдрна гэсэн биш. Ариун сүнстэй хүмүүс хийж штэ гэж амьдрахгүй. Зүгээр л бид нар шинэ амьдралд гэрлийн амьдралд дасгаж үнэндээ хизүүддэг штэ. Тэгээ учраас дуулуур энэ хараа хэлж байгаа байхгүй юу? Одоо тэгэхээр түүний бидний харж байгаа харааны эрч хүч эцсийн бүлэгт намайг дуулууртай байлгахад чиглэж штэ ойлгож байна уу? Тэр намайг шилтгэн ямар их зол вэ? Эцэст нь би дуулууртай болох нь вэ штэ? Тэгээ юу өөрт нь дуулууртай болох нь штэ? Одоо бурхан надтай байнга нацалдах хэрэггүй гэсэн үг. Ятгаал байнга ятгаал тэгэл би дуулуургүй хэсэг гүйжсэнаа тэгэл нэг архин гайгүй болохоор тэгэл буцаал ирдэг хүн шиг ийм байхгүй гэсэн үг. Сургалтын үе явна шттэ. Бид нар тэгээ дуулууртай амьдрал суралцсан. Тэгэхээр өөрт нь үгэнд нь сүнсний хэмжүүрт нь үгүй ерөөсө болоод байгаа ямиг ойлгохгүй байсан ч гэл дуулууртай байдаг. Тэр дуулууртай нэгэн болгохын тулд харж байгаа байхгүй. Хараан тийм итгэхтэй, тийм эрчтэй. Тэгэд энэ дуулуур яаж үүссэн бэ гэхээр Есүс Христийн өөрийгөө өргсөн өргөлөөс ихэссэн ба. Бурханы хураг өөрийгөө намайг бурханд дуулууртай байлгахын тулд өөрийгөө өгсөн. Тэгэд бид нар нэгдүгээр тэр өөрийгөө өгсөн. Би итгэсэн хүлээж авсан би орсон. Тэгээ ороо явж итэл бид нар банк түүний цусаар цацуулах хувьтай болсон. А хуучин гэрээнд бол би дуулуургүй байлаа. Тэгэл үүлийн үртэй тэгэл нэг малаасаа сонгож аваад одоо мэдхгүй би бүр заримдаа гайхдаг шин. Тэр үед одоо тэг мал залан тэгэл заримдаа дуустдаг байсан бохоо тэгэл тактамагта хайгаал тэгэл энд нэгээр явал өргөл өгчих нэг мэрэгтэй би одоо өнөөдөр дуулуургүй байсан. Ямар юм а өгнө. Яагаад гэвэл өөх юм байхгүй юм чинь. Харин Есүс Христийн цус намайг одоо хараа миний дуулуургүй байдлыг угааж яадаг. Шин дуулууртай амьдралд бэлэн болгож яадаг. Биднийг өөрөө өөрийгөө ялалхаас аврах нь штэ. Би дуулуургүй, би бол дуулуургүй, би хизээч дуулуургүй, би өстө өчигдөр дуулуургүй байлаа. Би өстө яана өнөөдөр дахиад дуулуур. Биднийг тэр цус энэ цусаараа байнга цацсах байхгүй. Биднийг цацуулахын тулд бид нар дуудагцсан гэж. Тэгээд дээрэс нь ариун сүнс миний дотор амьдарч намайг дотроос мэн ариун нэгэн болгож өөрчилдөг. Тэгэхээр энэ бүх ажиллагаанууд одоо ойлгохыг бид нэр хичээ хэрэгтэй л дээ. Тархитлогоо чадлынхаа хэрээр ажиллаулна шүү манайха. Энэ бүхэн ирчээрээ ажиллаж байгаа эсхийг тэр хардаг. Тэр хардаг учраас энэ ажилдаг гэсэн үг. Харж байна уу? Тэгэхээр түүний нүдэн зүгээр ингээл хараал байдаггүй гэсэн. Харцаараа тэр хөдөлгөөнийг үүсгэж дээ штэ нүд. Хараа нь өөрөө тийм итгэвчтэй, эрчтэй ажилдаг гэсэн. Петр энийг харсан ба. Яагаад гэвэл Петр энэ захидлыг Понт, Галат, Каппадок, Аз болон Битүүн нутгуудаар тархсан төр суурьшагчдад зориулсан бичсэн ба. Яг маш их хавчлагын дараа, маш их үхэл хагцал алдлагын дараа, маш их баривчлагааны дараа, маш их оршуулгын дараа талын нэг тараа явцсан, орон гэрээ орхио явцсан, хаан одоо яаж амьдрал үсэхээ мэдэхгүй явж байгаа. Тэр хүмүүс зориулаад Петр энэ захидлыг бичиж байгаа хгүй. Анхаарлыг нь нүдийг нь бурхнаас салахгүй гэж.
Хөй, хөй, хөй. Бурхан чинь та нарыг тэгж харж байгаа шүү дээ. Ээ, та нар тэрийг мартаж болохгүй шүү. Та нар санаж байгаа биз? Өөрийнхөө хүлээж авсан тэр илчлэлтийг энэ хүмүүст тайлбарлаж хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр Бурханд дуулууртай байх байхад хэрэгтэй бүхэн бидэнд байна. Есүс Христ өөрийгөө өргөл олгож өргөсөн. Намайг цаг ямагт мэс чанарын хувьд ч тэр бүхий л алдаа зөрчил тэр байтугай гим үлдэхэд хүртэл дуулуургүй байдлаас цэвэрлэхийн тулд Христийн цус бүрэн ирчээрээ миний амьдралд ажилдаг. Одоо Христэд итгэгч нар Есүсийн цус манай амьдрал дээр байгаад би ингээд хамгаалалтаа байгаад идэг гэж ойлгодог л доо. Тэр бол тэр цусны хэмжүүрийн зөвхөн нэг хэсэг нь. Хэрчэн бүр байнга бид нар бохирдж байгаа шүү дээ. Яг л бид нарт хэрэг угааж нүрэ угаахын тулд өдр болгон л бид нар устай харьцах хэрэгтэй байдаг шүү. Бид нар хизээч одоо тий дээр үйд тийм л байдаг л байсан баг. Зүгээр одоо өнөөдөр бол бид нар ингээд пастра та усан дороож амар үнэртэй юу ярьдан би сарын өмнө орцсон тохон гэж болохгүй шүү дээ. Тэгвэл та нар намайг солиорсон байнгын шүү дээ. Бид нарт өдр болгон л бүр тий бүр өдр өдрийн хит бүр устай харьцах хэрэг гардаг. Тий тэр тусмаа бидний бохирдсан мэс чанар хийгээд дуулуургийн алдаа зөрчлөөс угаахын тулд Христийн цус хичнээ хүчтэй ажиллах хэрэгтэй. Бурхны авралаар тэр ажиллах юм да. Ажиллаж байна. Ажилласаарч байна. Бид нар хэрвээ энэ үнэхээр бидний зүрх сэтгэл дотор жинхэнэ мэдлэг болж орж ирэх юм бол зөвхөн пастор хэлсэн үг биш, жинхэнэ мэдлэг болж орж ирэх юм бол бид нар нээрээ Бурхан дотор амар тайван амьдарч чаднаа. Бүрэн найдаж амьдарч чаднаа. Би бүр тэгж амьдрмаар байна. Тийм бид дээ. Ядаргаатай ингээл одоо тий. Энэ ертөнцийн нөлөө бол байнга савтаач санаа зовх хэрэгтэй чи. Яаж санаа зовхгүй байж чадчих вэ? Санаа зовчооч тээ чи гэл одоо ерөөсөн. Харин Бурхан бидэнд үгүй. Миний хаанч чиний амьдрал дээр ирсэн амар тайван зүвт байдал баяр хөөр энэ чиний амьдралын одоо үндсэн орцууд байх болно гэж. За тэгэхээр түүний ирч харааны ирч ийм одоо ажлуудыг хийдэг байх нэ. Филиппо номын 1-р бүлгийг харъя. Эн дээр бас байгаа. Хоорондоо ингээ сайхан холбогдоод их ирж байгаа байхгүй юу? Филиппо. Энд ингэж байна. Та нарын дотор сайн ажлыг гэж би хэлмээр байгаа юм. Үйлийг биш. Та нарын дотор сайн ажлыг эхлүүлсэн тэрээр үүнийг үргэлжлүүлэн хийсээр Христ Есүсийг ирэх өдөрт төгс төгөлдөр гүйцэлдүүлэхээр ажиллаж байна. Түүний хараа байна шүү дээ, тий? Одоо Бурхан бол мөнх, Бурхан төчгдөр гэж яахгүй, өнөөдөр гэж яахгүй, маргааш гэж яахгүй. Бурхан мөнхөд оршдог. Гэтэ тэр биднийг бол цаг хугацааны тодорхой араман дотор хийж өгсөн. Биднэрт өнгөрсөн гэж байгаа, одоо гэж байгаа, нөгөөдөр гин ирээдүй гэж байгаа. Тэгэхээр Бурхан бидний дотор Бурханы хэмжүүрийг харъя л да. Бурхан бидний дотор өөрийнхөө сайн ажлыг эхлүүлсэн. Тэгэнгүүтээ тэр одоо ажилла хийж байгаа. Үргэлжилж байна те. Эхлэл, үргэлжлэл. Энэ ажил дуусна гинэ. Хизээвэ гэхээр Христийг ирэх өдөрт миний дотор эхлүүлсэн сайн ажил нь төгс гүйцэтгэлээ олно. Төгс гүйцэтгэлээ. Тэгэхээр энэ эхлэл, үргэлжлэл, төгсгөл энэ гурван үйл явц бүр бидний дотор маш нямба хийгдсэн байхын тулд тэр заавал харах ёстой. Хичээнгүй л харах ёстой. Бүр одоо бүр ямар ч мэс засалчаас илүү бүр одоо бүр нарийн харах ёстой. Бүр байнга харах ёстой. Дуулалт 121 дээр байсан ш. Тэр чамайг бүдрүүлэхгүй гэж. Бидний сэтгэлийг сахинаа гэж. Орж гарч авсан ч гэсэн сэтгэлий чинь тэр үргэлж сахичих болно гэж. Тэгэхээр тэрний харааных нь эрч хүч энд байгаа хөөхгүй. Би эхлүүлсэн ч эхлүүлсэн би биш. Тэр байтугай үргэлжлүүлэх нь ч би биш. Би түүнтэй хамтрагч. Би зүгээр өөрийгөө өгөх ёстой харин. Оо за ашгүй дэ. Йоо өнөөдөр чи юутай ярилцлаа сургаа сонсоо. Би ч өөр баг хийх юмгүй болцорлоо шүү тамина. За та минь хийгээд байгаарэ, хийгээд байгаарэ. Би чинь тэгэл одоо дураараа амьдраал. Юу дуртайгаа хий, юу дуртайгаа авъя, юу дуртайгаа идэ. Ингээл явъя гэсэн үг биш. Би түнд өөрийгөө өгөх ёстой.
түүний ширээн дээр өөрийгөө тавих ёстой. Тэгээд тэр ихэссэн үргэлжлүүлж байгаа төгс гүйцэлдүүлэх ёстой. Тийм биз дээ. Хэрэг одоо ерөөсөө уран бүтээлчээр ярих юм бол одоо зураач хүн шүү дээ. Гайхалтай уран зургийг тэр аль хэзээ нэ харцсан байдаг. Тэгээд тэр зурх гадагаа одоо юу ядгийн тэр одоо зургийн харандаан ч ядг юм уу юу нэ тэр нь гүүгээд ивэл яах вэ? Баригдахгүй. Зур зур та зураараа би нэг жоохон явж байгаа дэрийгэл биер мэр нээжтэй шиг үгээд яхгүй үсттэй. Бүгд түүний гар дор бэлэн дуулууртай сайхан гівчих хэвчээ шүү дээ. Нядлагаанд орох гэж байгаа юм бит. Тийм учраас зарим иш үзүүлэгч өөрсдөө тэгж хэлсэн байдаг ш. Бид нар бол үдржингөө нядлуулахгүй хүлээж байгаа хонь юм а гэж. Тэгш бурхнаар янзлагдхаа яриад байгаа юм түүнээс ш. Хин нэгэнд алуулах гэдэг ингээм зам дээр хөвтэт байгаа юм биш. Намаг янзлаач. Та намайг цохистой болгож өгөөч. Энэ түүний хараа ийм ажлыг хийдэг. Тэр зүгээр хардаг. Шат зүгээр л хараа суугаад ах юм. Гэ бид нар тэгдэж тэрнээс ч өөр шүү за юм манах. Тэр маш итгэвчтэйгээр та бодоорой. Юу нь явж явж. Яг одоо миний боджоос ч илүү таны төсөөлөх гэж боджоос ч илүү миний бодох бүхий л хэмжүүрийг даваад тэр маш итгэвчтэйгээр биднийг харж байгаа. Тэр Аса хааныг харж ирс. Бурхан бас шалгуураар оруулахын тулд хардаг. Нэгдүгээр Петр номын нэгдүгээр бүлэг. Алтыг хүртэл, устдах алтыг хүртэл, бүр шижир алт байсан ч хамаагүй, дахиад галт хийгээд хайлуулдаг шүү дээ. Харин та нарын итгэл заавал тэгж шалгагдах бөгөөд эцсдээ тэр алтч та нарын итгэлийн хажууд юу ч биш гэж хэлсэн маш. Йов яг л тэгж шалгагдсан шүү. Тэгээ яа хамгийн сүлд нь юу гэж хэлсэн? Йоо би өөртөө таны тухай амар их мэдээл айгүйх бурдаг байжээ. Харин одоо миний нүд таныг харлаа гэж байна шүү. Та нар сүлийнхэн бүлгийг уншаад үзээрэй. Одоо миний нүд. Тэгэхээр бид нар 1000 сонсохоор нэг үзэхэд тэгээл дотор маань оронгоор өөрчлөгдөж бид нар дахиж чалчихаа болж байгаа хөөхгүй. За тэгэхээр ийм үйл явц тэг багтааж тэр Христ Есүсийг ирэх өдрийн хүртэл биднийг сахин харж идэг. За одоо бас нэг чухал заавал ярих хэрэгтэй нэг зүйл аа. Аа. Нэгдүгээр Петрлээ дахиад очив. Нэгдүгээр Петр. Одоо би энийг хэлчих юм бол тэгэл одоо миний ажил өнөөдөр айгүй амжилттай дууснаа л гэсэн үг. Нэгдүгээр Петр, нэгдүгээр бүлэг. 5. Бишээ тавч гэхгүй бид нар ерөөсөө хоёроос нь уншсан хэвээр байх юм байна. Ингэж бидний эзэн Есүс Христийн бурхан болон эцэг магтагдах болтугай. Учир нь бурхан өөрийн агуу их өршөөлөөрөө Есүс Христийг үхэхстээс амилсан амлалтаар дамжуулан биднийг амьд найдварлуу мөхөшгүй бузартаагүй алга болчихгүй бөгөөд та нарын төлөө тэнгэрт хадгалагдсан өврөө дахин төрүүлсэн юм. Эцсийн үед илэрхийлэгдэхэд бэлэн буй авралын төлөө та нар итгэлээрээ бурхны хүчээр хамгаалагдсан ажээ. Яг энэ 5 дугаар ишлэлийг бид нар өөр орчуулгаас харах юм бол тэнд тэгж хэлсэн ба. Бурхан та нарыг одоо харааны 3 юм яригдж байгаа байхгүй. Нэгдүгээрт өв. Тэгснээ аврал. Тэгснээ энийг өөр орчуулган дээр ирээдү гэж хэлсэн ба. Нэг том цогц ойлголт. Тэгэхээр бид нар түр охиноо хэлсэн шүү дээ. Бид нар яг юунд бэлтгэгдээд байгаа юм бэ гэж. Библийн нэг хэсэгдэр аврал чинь гүйцэлдсэн байхын тулд чи имэлт ба чичрэлтэйгээр авралаа гүйцэлдүүлээ гэх. Тэгэхээр чин тэр бол бидний анх Есүс Христийг хүлээж авсан аврал биш. Бид нар аврагдсан байхгүй юу да. Гэтэ тэр аврал чинь аврагдаал болцсон гэсэн үг биш. Тийм биз дээ. Одоо бид нар За би ч одоо эмэгтэй хүн болохоор эмэгтэй хүний талаас л илүү жоохон ойлгомжтой болох гэж үзье. Жишээлбэл бид нар ариун биш. Гоо сайхны одоо сет авдаг. Зарим сет 3 байдаг, зарим сет баг 7, зарим нь бүр 10 төрлийн юмтай байдаг. За 10 төрлийн юмтай бол та өглөө айгүй эрт босох хэвээр яг тэгэл бүгдийг түрхэх хэвээр шүү дээ. Тэр чинээ хүчнээс хамгаалсан зохихныг тэгэл одоо зүм үзөөнийх одоо бүгд дараалтай. 1 2 3 4 мөн үү? Тийм биз дээ. Минийх бол одоо хэрглэж байгаа нь 3 учраас айгүй амар надад бол сап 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 баллаа.
аврал гэдэг бол би гоо сайхны сет авчаа болцсон гэсэн үг. Оо, остой гоё. Одоо би ингээд аюу гоё цагаан болцсон. Тэгэл хүмүүс хүшээ таач ямар амар борлоод байгаа юм бэ? Худлаа. Би бол аюу цагаан. Гэт амар бор байна тхүү. Би үнний чин л хэлий. Би бол Христ дотор үнний чин л хэлнэ. Үгүй би сет авцсан. Гэтэ хэрэглээч тэр гэхээр яах вэ? Авцсан бол болоо юм биш үү? Болоо штэ би аюу үнтэй авсан. Бид нэр хэрэглэх хэвээр. Гэтэ бүгдийг нь хэрэглэх хэвээр. Тэгжээж үрдүн гарна. Тэгээ төгс гүйтгэлд очин тийм ээ. Эцсийн бүлэгт багч болоо царих хэвээр штэ. Миний өрөвдөлтөй орлогуудын дараа. Аврал гэдэг бол бид нар Христэд өөрийгөө өглөө гэж тэгэл болчт юм биш. Бид нар тэгж өөрийгөө хуурж амьдрах хэрэггүй. Өнөөдөр төг түмэн Христэд итгэгч нар зүгээр Христийг хүлээгээд авсан. Тэгэл зүгээр л хуучин амьдралаар амьдарч байна. Юух, юу ч ямарч тийм одоо холбоо явн ширтэх, мертэх юу ч байхгүй. Ухагдах юм байхгүй. Тэгэхээр Бурхан харин Петр энд юу хийсэн бэ гэхээр тань нэ. Бурхан та нарыг аварсан нь авралын гүйцэтгэл гэж нэг юм байна. Ирээдүй. Тэр чинь ирээдүй. Чиний ирээдүй. Тэр чинь чиний өв. Тэгээд тэр чинь яг одоо чамд байхгүй. Чиний төлөө тэнгэрт хадгалагдсан байгаа. Тэгэнгүүтээ одоо энэ Монгол Библиэл дээр тэгж байна уу? Ингэж байна. Эцсийн үед илэрхийлэгдэхэд бэлэн буй гэж байна. Өөрөөр хэлбэл та хоёрын аврал бүрэн гүйцэлдсэн байгаа байхгүй юу? Одоо яг нөгөө түрүүн би хэлсэн шүү дээ. Зураач хүний хувьд зураг нь аль хэзээний эндээ бүтэн болсон. Аль хэзээний зурагдсан байдаг шүү дээ. Байдаг л байлгүй дээ одоо. Тийм биз дээ. Би яг ийм зураг зурна тэт тэт ийм хэмжээтэй тийм зургийг бүх бүтэд бүг. Тэрийг л тэр зурна шүү дээ. Өөрөөр хэлбэл бидний авралын аврал гүйцэлдсэн байгаа нь бурхан дотор байж байгаа. Тийм учраас тэр тэнгэрт хадгалагдсан байдаг ахна шүү. Харин тэр одоо бидний амьдрал дээр гарч ирэх ёстой байхгүй. Одоо амьд байхад маань. Тэр илэрхийлэгдэх ёстой. Тэгээ энийг бид нар ямар өв, ямар ирээдүй өв бүрэн гүйцэд аврал нэг том ухагдхын гэсэн үг. Тэгэхээр та хоёроо аврагдсан одоо болоо одоо тэгэл яваач д очих. Бушуух үхэхэд яваач д очих юмсан гэх биш. Харин бид нар айдас имэйлт биш имэйлт ба чичрэлтэйгээр энэ аврал гүйцэлдээсэ гэж хичээнгүлэн амьдрах хэвээр түүний гүн хараан дор. Тэгэхэр өштэй манахаа тийм өдөр гэж байх нь тэр аврал та хоёр төрийн амьдрал дээр тэр ирээдүй та хоёр төрийн амьдрал дээр тэр өв та хоёр төрийн амьдрал дээр бүрэн биелээ олдог бүрэн илэрхийлэгддэг тийм өдөр гэж байх. Үгүй тийхгүй бол утгагүй юм зүгээр. Өв гэдэг чинь амьд хүн зориулсан байдаг шүү дээ. Тэгэхээр бурхан намайг одоо тий туяагийн аврал бэлэн болцсон. Яг энэ Библи 66 номтой бүрэн шиг. Туяа хүлээгээд тэнгэрт байгаа. Туяа яг тэр гүйцэтгэл рүү явж байгаа. Яг энд ирэхэд өөрөөр хэлбэл тэр өдөр ирэх нь шүү. Тэр өдөр ирэхэд туяагийн амьдрал тэр чигтээ Христ илчлэгдсэн тийм амьдрал болох нь шүү. Юу ч бид нар тогтоох гэж хичээх хэрэггүй. Амар тайван бид нар зөвхөн эзэн Есүс Христийн энэ дэлхий дээр амьдарсан сүр жавхлантай 3 жил 6 сарыг л хараад үзье. Түүний амьдрал юу ч дутагдахгүй. Бүх хараа ингэж бас өөр Библиэлд чамд амьдрахад ч хэрэгтэй бүх зүйл тэр өдөр өгөгдсөн байх болно. Чиний амьдрал эдгэрсэн байх болно. Чиний амьдрал бүрэн бүтэн байх болно. Ямар ч онгорхой, цоорхой, ямар ч өөсөв одоо зэрэмдэг зүйл, дутуу зүйл юу ч байхгүй. Яг Есүс Христ тэгж амьдрсан байхгүй юу? Тэр ерөөс юугаарч дутагддаг байсан. Тэр ерөөс одоо тэр бүр ажил хийх хэрэгцээгээр ч дутагдаагүй байхгүй юу? Тийм л учраас тэр биднийг өнөөдөр сахилгажуулж тэр биднийг янз бүрийн нөхцөл байдлуудаар авч гардаг. Гарахч ёстой. Үцэсд нь хүүн бидний дотор бийжих байхгүй юу? Бяслаг шиг бүрлддэг гэж бас Яови хэлснээр. Тэр тэгж бидний дотор хүүгээ хэлбэржүүлж авдаг. Тийм л болохоор бид нар хийх юмгүй гэж сууж болохгүй байхгүй. Бид нар өөрийгөө түүнд өгөх ёстой. Тэгэхээр тэр хараад байгаа нэцтэй намайг
тэр өвдөр мэн л авичиж өхийн тулд. Тэр бүр сахиж байгаа хөөхгүй. Замдаа бүдрээд унчих вэ. Замдаа өөрийгөө гимтээчих вэ. Ямар ч үед миний цоцолшгүй хайраар босоол урагшилдаг байгаасаа. Ямар ч үед Йовын одоо би саяхан бас нэг ном уншижсэн чи тэндэр тэгжсэн. Йов бол штэ. Бурхны мэрэгэн ухааныг гүн зовлон дундаас олж харсан нэгэн байхгүй. Үнэхээр гайхалт. Бид нөр Йовын амьдралыг отох зүг нурууны үс болсон л доо. Гэхдээ бурхны мэрэгэн ухаан гэдэг чинь юу юм бэ гэдэг тэр хүн тэр аимшигын ёроолгүй юм шиг тэр их гашуудл тэр их шаналар дотроос тэр олж харж байгаа байхгүй. Тэр юу эсэ эцсийн бүлэгт. Йов өөрөө хэлдэг эцсийн бүлэгт бурхнаас эмээх юм байна. Эн чи юу гэсэн үг юм? Юу ч олж исэн. Та бүр намайг бяцалж алсан ч миний урал таны эсрэг юу ч ярихгүй. Юрдөл энэ байгаа байхгүй. Энийг л сурахын тулд тэр хүн тэр их гашуу юмыг туулсан гэж та боддоо. Тийм учраас тэр биднийг хүн гэдгийг мэддэг. Дэртээ дэргүй түүний хүчгүүгээр явахгүй гэдгийг мэддэг. Дэртээ дэргүй бүдрүүлэг саад биднийг алхам дутанд отдөг гэдгийг мэддэг. Хинч олж нээж ингэж одоо харж анзаарч чадхааргүй урхинууд энэ тэнд тавиастай гэдгийг тэр л хардаг. Тэр бидний хүн нэг бүрийн зүрх сэтгэл нь ямар одоо чадамжтай багтаамжтай байдгийг бурхнаас өөр хэн мэдэх юм анахаа. Бурхнаас өөр хэн ч мэдэхгүй. Бидний дотор юу өрнж байгааг тэр л мэднэ. Тиймэл учраас хүн нэг бүрийг өөрийнх нь эзэмшил гэж тооцогдож байгаа. Хүүгийнх нь нэр бичигдсэн тэр хүн нэг бүрийг тэр л нэг өдрлөө ирээдүйн Бурхан авчиж өгн. Тэр ирээдүй зүгээр парк гэ дээрээс унахгүй. Тэр бидний ирээдүй чинь одоо яг одоо эхэлсэн байгаа хэвгүй юу? Бидний өдөр тутмын алхаан дунд намайг хэлбэрч дүрсэнд оруулж явсараан байгаад би тэр эцсийн бүлэгт бүрэн бүтэн болцсон тэр аврал тэр ирээдүрийг ороход тэндээс одоо юу эхлэхээ гэхээр бидний амьдралаас амийн ус зүгээр л бүх гудамж тал бүх хүний амьдрал руу урсан гарна. Эцэст нь хэлэхэд Абрахам. Бурхан Абрахамыг яагаад дуудсан? Яагаад аварсан? Яагаад вэ? Бурхан хэлсэн ш. Абрахам аа чамаар дамжуулаад дэлхийн бүх гэр бүлүүд өрөөгдөнө гэж. Абрахам өөрийнхөө төлөө амьдраагүй байхгүй. Тэр зүгээр Исаак гэдэг нэг хүүтэй олчоод гуяа алгадаад яваад өгөөгүй. Болоо, болоо, болоо одоо хүссэнээ авлаа одоо зүгээр болчиход өхүүгээ яваагүй тэр. Харин тэр яасан бэ гэхээр би ч н одоо ингээд Исаак төрлөө гоё байна. Гэхдээ Бурхан надаар дамжуулаад ертөнцийн бүх үндэстнүүдийн гэр бүлүүд өрөөгдөн. Одоо та бүхэн өрөгчл сууж. Тэгэхээр бид нар тэр чигтээ өрөөл олдог тийм өдр ирж явна. Бид нар ямар ч айх, ямар ч одоо тийм өвдөх өвдөлт одоо ямар ч тийм шанал байхгүй бүр үнэхээр болцсон одоо үнэхээр шалгагдцсан гарч ирээд яг тэр бүрэн дүүрэн амьдралаараа амьдраа тэр бүрэн дүүрэн амьдралаас маань хүмүүс ундаалаад хүмүүс бүр итгэрээд одоо яг Есүс Христийн амьдарч исэн амьдрал тэр өдөр бай тэр өдөр байгаа учраас бурхан тийм ээ чиний амьдралыг би бурхан сахиж харахгүй бол болохгүй манахгүй сэргүүлэхгүй бол болохгүй Бурхан харцаараа ажиллахгүй бол ерөөсө болохгүй. Хэрэгтэй бүх зүйлсээр маань хангаж өгөхгүй бол болохгүй. Яагад вэ тэр бол бид нар өөрөө хүчээр хийдэг юм ерөөсө биш. Ингээ бодглохлоор биш үү? Есүс Христийг хүлээж авсан олон хүмүүс бий. Өөрийгөө христчин гэж нэрлдэг бид нар христчин тэр хүн нэг бүр зүрх сэтгэлээрээ түүнд өөрсдөө зориулдаг бол яг тэр өдрлөл очно л гэсэн. Бид нар бүгд тэр өдрлөл очно. Тэр чинь л одоо жинхэнэ утгаараа тэгээд Есүс Христ ирнэ гэж байгаа байхгүй юу? Тэгээд та шинэ бие өмсөд мянган жилийн турш түүнтэй хамт хаанчлна. Танд бид нар талархаж байна. Үнэхээр
одоо танд талархаж байна үнэхээр. Таньдаа маш их баярлалаа. Бидний та зохистой ямар ч гим зэмгүй, цэвэр, ариун, зүвт болохын тулд бүр өөрийнхөө хүүхэд болохын тулд та хүүгээ өгсөнд бид нар талархаж байна. Та бас бидний амьдрал дээр бүр өөрийнхөө манааны цамхгийг барьсанд ба талархаж байна. Та биднийг бүхэл бүдрүүлэх саадуудаас авардаг учраас тань талархаж байна. Бид нар өөр бүдэрч унахад та өргөж авдаг. Та биднийг бүр анчны өрхөнд орсон байхад өрхийн нэвдээ та биднийг гаргаж авдаг. Тэгээ та биднийг эрхчлөөтэй шуу шиг нисэгдэг гэж Библиэлд хэлдэг. Тэгээ дайсан ямар ч зэвсэг бэлдсэн үргэлж бүтлгүүдэж байгааг л хардаг. Эцэст нь тэр нь та биднийг бузартаагүй, бохирдоогүй, тэнгэрт хадгалагдсан, аль хэдийн илчлэгдэхэд бэлэн болсон, хүү илэрхийлэгддэг, тэр л ирээдүй, тэр л амьдрал руу хөтлөн дагуулахын тулд юм аа. Ингээ бидний амьдралаар дамжуулаад, үндэстэн бүр өрөөгдөж, үндэстний гэр бүлүүд өрөөгдөхийн тулд юм. Тандаа талархаж байна. Та бидэнд үнэхээр улам илүү ойлгомжтой болгож ярихан гарцаагүй. Та үнэхээр ажлаа хийсэн шиг хийдэг бурхан. Та үнэхээр харсан шиг хардаг. Таны харц хүртэл юмсыг хөдлөгж яйдэг. Таны эрч хүч, таны идэх, таны хайрын ямар ч сулрах боломжгүй тэр одоо шатсан мөн чанарын төлөө бид нар таньда мөрөгхөөс өөр одоо ямар ч аргагүй байна. Таньда баярлалаа аваа. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен.